Монгол Алтан Бараг шууны хамт олон сар шинэ баярыг өгч 9 төрлийн бэлгийн багцыг худалдаанд гаргасан байна. Эдгээр 9 төрлийн бэлгийн багц нь бүгд 20% хямдралтай үнээр үзэгч та бүхний гар дээр очиж байгаа юм байна. Мөн 9 төрлийн бэлгийн багц нь бүгд дахин давхар бэлэгтэйгээс гадна суглаад худалдаа мөн энд явуулж байна. Суглаа бүр хонжиртой гэдэг үзэгчдэд дуулгая. Монгол Алтан Бараг шуун компани хамт олон уламжлал ёсоор жил бүр хэрэглэгч нартай зориулан цагаан сарын баяр зориулан урамшуулалтаа хямдралтай худалдаагаар бэлэг барьдаг лээ. Тэгвэл энэ удаад 9 төрлийн бэлгийн багцыг гаргаж 20% хүртэл хямдралтай, суглаатай, бэлэгтэй, мөн суглаа бүр хонжиртой худалдааг цагаан сарын бүх үзэсгэлэн худалдаагаар борлуулж эхэллээ. Жишээлбэл, хайрцагт 10 ширхэгтэй шингэн бараг шуун бэлэгний хайрцагтай, үе мөчний наалттай бэлгийн багц ердөө 12 мянган төгрөг, бараг шуунтай цай 10 ширхэгтэй шингэн бараг шуун 20 мянган төгрөг, бараг шуунтай цай 10 ширхэгтэй шингэн бараг шуун наалтын хамтар ердөө 24 мянган төгрөг, бааны эрдэс нутаг 10 ширхэгтэй шингэн бараг шуун 22500 төгрөг гих мэтчлэн бэлгийн багцууд нь 12 мянган төгрөгнөөс эхлэн 39500 төгрөгийн хооронд хүртэл үнийн олон сонголттойгоор худалдаалагдаж байна. Мөн 50 мянган төгрөгнөөс дээш үнийн дүнтэй худалдаа авалт хийсэн хэрэглэгч бүр суглаанд оролцох хэрэгтэй ба суглаа бүхэн хонжиртой гэдгийг дуулгая. Суглааны хонжирт дээрх 9 төрлийн бэлгийн багцуудаас 9 адсныг тодруулж бэлэг барих байгаа. Мөн 50 мянган төгрөгнөөс дээш үнийн дүнтэй худалдаа авалт хийсэн хэрэглэгч бүр суглаанд оролцох ба суглаа бүхэн хонжиртой гэдгээрээ онцлогтой. Мөн 10-аас дээш тооны багцын худалдаа авалт хийсэн хэрэглэгчид мөн давхар суглаанд оролцох хэрэгтэй болж суглааны хуудсаа бөглөж үлдээх ба суглааны адснуудыг 2-р сарын 3-ны өдөр пэйж хуудасаараа дамжуулан лайв хийж тодруулах болно. Та Монгол Алтан Бараг шууны дээрх 9 төрлийн бэлгийн багцуудаас худалдаа авалт хийхийг хүсвэл үзэгслэн худалдаа болж байгаа Michelle Expo, UB Palace, Гүнүү мол, Буян тухай цогцлбор, Дүнжин гарав худалдааны төв, Үйлдвэрч нийвлийн соёлын төвөрд нь гарч байгаа үзэгслэн худалдаанаар зочлоорой. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 99133 23 99 94 55 45 дугаараас аваарай.